хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын Засгийн Газраас 2021 оны 12 дугаар сарын 22-ний өдрийн Улсын Хурлд өргөн мэдүүлсэн оюут толгоо ордоос Монгол Улсын хүртэх үр ашгийг нэмэгдүүлэх арга хэмжээний тухай Монгол Улсын Хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг Улсын Хурлын чуулганы 2021 оны 12 дугаар сарын 28-ний өдрийн нэгдсэн хуралдаа нар хилцэж эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр төр хороонд шилжүүлсэн билээ. Төр хороо 2021 оны 12 дугаар сарын 28-ний өдрийн хуралдаанаараа оюут толгоо ордоос Монгол Улсын хүртэх үр ашгийг нэмэгдүүлэх арга хэмжээний тухай Улсын Хурлын тогтоолын төслийн эцсийн хилцүүлгийг явууллаа. Нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас гүйцээнд боловсруулах чиглэл өгсөний дагуу Монгол Улсын Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-ийн 1-д заасныг баримтлан тогтоолын төслийн 1-ийн 4 дэх дэд заалтын Эрдэнэ Оюут Толгоо ХХК-д нэмэлт үр үүсгэхгүй байх гэснийг Эрдэнэ Оюут Толгоо ХХК-д нэмэлт үр үүсгэхгүй байх Оюут Толгоо ХХК-д хувьцаа эзэмшигчид болон гуравдагч этгээдээс нэмэлт зэйлийн санхүүжилт авахгүй байх гэж өөрчлөхөөр саналлын томьёолол боловсруулсныг төр хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Мөн Улсын Хурлын гишүүн гэд тэмүүлэн нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр дэмжигдсэн саналаар дахин санал хураалгах шаардлагатай гэсэн гормийн санал гаргасныг Монгол Улсын Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-ийн 3 дахь заалтыг баримтлан санал хураалгахад хуралдаанд оролцсон гишүүдийн 3-ийн 2-ын дэмжсэн тул тогтоолын төслийн 1-ийн 1 дэх дэд заалтын хувьд гэснийг хувь Эрдэнэ Оюут Толгоод гэж өөрчлөх зарчмын зөрүүтэй саналлын томьёолыг төр хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Төр хороо нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төслийн холбогдох заалтад нэмж тусган төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, найруулгын шинжтэй засварыг хийж эцсийн хувилбарт бэлтгэсэн тогтоолын төсөл болон эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулга зарчмын зөрүүтэй саналлын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ оюут толгоо ордоос Монгол Улсын хүртэх үр ашгийг нэмэгдүүлэх арга хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хувилбарын төсөл эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх оюут толгоо ордын ашиглалтанд Монгол Улсын эрх ашгийг хангуулах тухай Монгол Улсын хурлын 2019 оны 92 дугаар тогтоолын хэрэгжилтэд хяналт тавих шаардлагатай бол санал боловсруулж дүнг нэгдсэн хуралдаанд танилцуулах үүрэг бүхий төр хорооны эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн танилцуулга зарчмын зөрүүтэй саналлын томьёолыг хилцсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.